байна. За одоо ингээд манай бүх яамдууд бол үндсэндээ бол барилгын компани болсон. Одоо хамгийн том нотлохоны үүгээр ингээд энэ цонхоор гарвал хамгийн өндөр гой офисууд, дандаа хууль хяналтын байгууллагууд, эсвэл төрийн байгууллагуудын л офисууд. Энэ сүүл хэдэн жил чинь бизнес ихнэр офис барьж чадгаагүйсэн шүү дээ. Энэ бол нөгөө төсвийн зарлагын байдлыг л нотолж байгаа юм л да. Тэгээ яг энтэй адилхан одоо бол бүх төрийн байгууллага, бүх за тэр төсвөө бүр одоо бүх аймагуудад хүртэл одоо энэ мэдээлэл технологийн албатууд байгуулад 4 жилийн хугацаатай янз янзын мэдээллийн тэр юмнуудыг нэвтрүүлдэг. Одоо энэ цахим шилжилт холбоотой юмнуудыг нэвтрүүлдэг. Засаг дарга нь солигдох хүртэл бүх төр мэдээллийн технологийн хүмүүсээс болоод програмаас өлтдөг. Би энэ юу хэлэх гээд нэг бие аудитын газрын даргаас асуух гэж байна л да. Яг энэ мэдээлэл одоо энэ цахим шилжилттэй холбоотой. Би бол энэнийг хард юу гэж хардаад нэхэр одоо бол энэ бол мөнгө угаах тал руугаа яваад байна. Төсвийг хайхрамжгүй зарцуулж байна. Энэ төрийн аудитаас яг энэ тал дээр нь хяналт тавьж байгаа, шалгалт хийж байгаа юм байна уу? Энэ 21 оны төсөв бүх энэ аймаг, бүх энэ яамдуудаар хичнээн хэмжээний мөнгө яг энэ цахим шилжилттэй холбоотой тавигдсан бэ? Би нэг сангийн сайдаас асуусан. За тэгээд энэ цахим шилжилтгээ бид нар дараа жил нэг 500 гаруй үйлчлэгийг энэ ийм Монгол гэд нэвтрүүлнэ гэж яриад байд. Тэгээд одоо миний ойлгож байгаа бол одоо мэдээлэл технологийн газар бол яг энэ стратегийг гаргаж ингээд цаашаа нэг төрийн үйлчлэг ингээд хүн сурталгүй болгох ажлыг хийж явах гэдэг гэж ойлгоод байна л да. Тэгээд энэ ч ингээд бүх яамдууд тус тустай хийгээ явждаг. Энэ хамгийн том жишээ гэхээр одоо ингээд өмнөх байнгын орооны хурал дээр яг нийгмийн хамгааллын яамны уусууд байхад нь хэлжсэн л та. Тэгээд нэгтгээд хамтраад явуулаач ээ. Ийм Монгол гэд гарах чахад та нар яагаад ингээд тустай аппликейшнүүд хийгээ яваад байгаа юм бэ гэд. Тэгээд ийм Монгол яг гарахын өмнө халамж эмэн гэж гаргаж ирээл. Ийм Монгол гарч ирснээр дахиад хөдөлмөр цэг эмэн гэж гаргаж ирээл. Тэг бид нар чинь ууг нь нэг засагтай юм шүү. Нэг бодлоготой байх хэрэгтэй юм шүү. Тэгэхээр ийм Монголыг бид нар үнэхээр Монголын одоо цахим төрийн гол платформ болгох гэж байгаа юм бол яагаад тус тусд нь ингэ явуулаад байт юм. Энэ дээр сангийн яамнаас ер нь хяналт тавьж байгаа юу? 21 оны төсөв дээр одоо энэ цахим шилжилтэй юм хичнээн хэмжээний мөнгө яамдууд дээр тавигдж байгаа бай. Тэгээ энэ давхурдал бий болох уу? Давхурдлыг яаж арилгах вэ? Аль нэг сайдын зөвхөн хувийн амбицаас болоод ингээд энэ төрийн үйлчлэгийг ингээд нэгтгэх юм чинь ингээд гацаанд орох юм уу? Салангаад яваад байх юм уу? Энийг нэг хэн хариуцах вэ юм эцсийн моментэн дэр. Тэг мэдээлэл технологийн газрын ууг нэг дэр 10 20 үнийн. Яг тэр мэдээч хэрэг дэр жолооч сэвэрлэгч бол юу нэмхийг бол эсэргүүцэж байна. А гэхдээ кибер аюулгүй байдлаа холбоотой энэ бодлого гаргаад явдаг, стратеги бариад явдаг энэ хүмүүсийн нэмэх юм дэр нэг жоохон жоохон нэмэд өгчүүл яасан. Одоо ингээл аудитын газрын тайланг сонсоор зөндөө хэмжээний мөнгө хэмнэх боломж харагдал нь шүү дээ. Өчтөр үртэл бид нар чинь эдийн засгийн банкны орон дээр ярьж исэн. Зураг төсөвгүй 50-60 объект байна гэж байна. За тэгээд дээрэс нь одоо гол шаардлагагүй одоо тэр нэг шатах уу хэмд одоо төвчж болох зарлууд бол нэлээд байна гэж аудитын газар зандар дарга зандан бат бас ярьж ил. Тэр нэг зарлуудаас нэг жоохон гүйлгээд за тэгээд энэ давхартаж гарч байгаа зарлуудаа бид нар хэмнэх ер нь боломж хэр байгаа вэ? За хин хариулгуу эхлээд үндэсний аудитын газар 3 дугаар микрофон. За ган уу гүшүүний асуултанд хариулъя. Үндэсний аудитын газрын санхүүгийн аудитын газрын захирал Наран Чимгэнэ. За бид төрийн аудитын байгууллага 6546 байгууллага санхүүгийн тайлангийн аудитыг хийж дүгнэлт гаргадаг байгаа. Тэгэхээр энэ хүрээндээ бол Монгол улсын хэмжээнд төрийн болон төсвийн байгууллагад мөрдөгдөж байгаа санхүүгийн програм хангамжийг бол үнэлж дүгндэг. За өнөөдрийн байдлаар бол яг нэгтлэн бүртгэлийн чиглэлээр 525 санхүүгийн програмыг байгууллагууд хэрэгжилж байна. За энэний үйлчилгээний зардалд 2020 оны төсөвт 6.3 тэрбум төгрөг нэгтлэн бүртгэлийн програм хангамж түүний ашиглалттай холбоотой зардлуудыг 20 оны төсөвт тусгасан байгаа. За бид яг өнөөдрийн байдлаар тусгаалan
одоо мэдээлэл технологи инновацтай холбоотой тусгаарлан гүйцэтгэлийн буюу нийцлийн аудитыг хийгээгүй байна. За саяын учрал гишүүний хэлсний дагуу бид бас дараагийн одоо төрийн аудитын байгууллагын аудит хийх үйл ажиллагааны төлөвлөгөөнд төсвийн байнгын хорооноос энэ чиглэлээр за холбогдох аудитыг хийхээр баталж өгвөл төрийн аудитын байгууллагын чиглэлийн аудитыг хийхэд бэлэн байгаа. За 21 оны төсөвт бол 30 тэрбум төгрөгийн одоо мэдээлэл технологи инновацтай холбоотой төсөв туссан байгаа. За энэ нь улсын төсвийн ерөнхийлөн захирагч буюу орон нутгийн төсвийн ерөнхийлөн захирагчид дийн хэмжээнд бол 22 тэрбум төгрөгийн зардал туссан. За эрүүл мэнд нийгмийн даатгалын одоо сан дээр бол 7.2 тэрбум төгрөнгө нийтдээ 30 тэрбум төгрөгийн төсөв бол тусаж өгсөн. За тэр төсөвдөр харж байхад нэг шилэн кабель холбох гээд нэг төсөв байна да тий. Тэр 20 хэдэн тэрбум гэсэн. Тэр аймагуудад шилэн кабель орчих юм бол үндэсний хэмжээнд ингээд ямар нэгэн интернетийн доголдолгүй болж байгаа юм. Одоо тэр хэдэн аймаг үтсэн байлаа шүү дээ. Бид нар бол яг дэд үтсээ бол шийдэх шаардлага бол заавал байна шүү дээ. Тэгэхээр сангийн сайд Хөрлөбаатар сайд микрофоныг. За би ган ууг гишүүний асуултанд хариулъя. Энэ цахимжуулт гэдэг бол дээр нэг хүн сууж агаад за одоо би энэ үг хийнэ ингээд явна гэж би бодох байгаа юм. Би энэ байгуулгын дарга нар болгоно амбиц гаргаасаа гэж хүсэж байгаа. Яа тэгвэл цахимаар хий, юмаа цахимж шилжүүлээ, онлайн болгоё гэдэг хүсэл бүх байгууллага дээр байж байгаа энэ хэрэгжин. Түүнээс биш дээр нэг хүн суучаа доош шахаад явахгүй шүү дээ. Доороосоо тэр ирмэлцэд нь сайн гараад тэр бүгднгийн дээр нь харин маш зөв одоо хөгжмийн удирдаач хүн шиг ингэж удирдах явж зохицуулах учиртай гэж би бодож байгаа. Тэгэхээр би энэ байгуулгын дарга нарыг энэ сайд нарыг байгуулга удирдах байгаа агентлагын дарга эднэр би бүгдийн за амбиц хэрхэн чаашийн дижитал болгоё гэдэг хүсэл гаргаасаа гэж л үзэж байгаа. Энийг амбиц гэдэг муухай үгээр хэлээд явах. Эгоч л, эмоч л тийм балер үгээр дормжилж байгаа юм шиг үгээр хэлээд явах. Ийшээгээ шилжээ гэдэг энэ ирэмэлцлийг, хүслийг бүх байгууллага гаргаасаа гэж би бодож байгаа. Ингээд үүн дээрээ үндэслээд харин энэ одоо нэгдсэн байгууллагаас энүүгийн чиглүүлж удирдах ингэж явах юм бол энэ үр дүнд хүрнэ. Ямар нэгэн реформ, шинжилэл, томоохон зорилт юун дээр унадаг вэ гэхээр доороосоо хүсэл эрмэлзэл нь байхгүй бол энэ бүтдэггүй. Дээрээс албадж, захиргаадж ингэж хийсэн юм бол нэх удаан явдаг юм доо. Тийм учраас би энэ байгуулга болгон дээр хийгдэж байгаа энэ ажил, энэ хүсэл эрмэлзлийг харин өдөөж улам дэмжиж өгчөөж энэ ажил нь бол илүү үр дүнд хүрэх болов гэдэг ийм л одоо бодолтой байгаа юм. Тэм учраас нийтдээ ер нь хичнээн төсөв одоо тавигдсан юм бэ гэж байгаа юм. Тэгэхээр одоо зүгээр энэ IT-тэй холбоотой ч юм уу иймэрхүү ажилттай холбоотой гэдэг төсвийг ингээд нэмээд ингээд үсгээр нэг 42 тэрбум ч гэж ч юм ингээд байж лээ нэл та. Гэхдээ үүн дээр нэмэгдээ дахиад байгууллагууд дээр байгаа сая одоо учрал даргын хэлж байгаа энэ одоо шилэн кабелжуулах тэр төв үүдийг одоо том төхөөрөмжээр авах зэрэг энэ олон ажлууд зүгээр сургуулиудыг интернеттэй холбочиж байгаа ч гэсэн энэ чинь цаана бас хөрөнгө оруулалтууд явагдвал эдгээр чинь интернетгүйгээр энэ бүтнэ гэж байхгүй шүү дээ. Энэ бүх ажлууд нь гээ хийгдэж явж байгаа учраас энэ нэг нийт түн гаргаа хэлэхдээ нэлээд том тоол гарах болов гэж би зүгээр бодож байгаа маа. Тэм учраас энэ цахимжуулах, цахим шилжилтийг бид нар их зөв бодож хийхгүй бол энэ өөрөө бас тийм энтэнд гацах, зөрчилдөх ийм эрсдэл бол байгаа шүү гэдгийг би хэлмээр байна. Тэгэхээр маш ухаан зарж, эвийн олж, удирдах явуулах хэрэгтэй ажил бол энэ юм а гэдгийг бодож байгаа. Хүн болгон, байгууллага болгон энэ тишгээ орыг гэрмэлцэл бол байгаа. Энэ чиглэлээр тодорхой ажлууд бол хийгдээ явж байгаа л гэж ойлгож байна. За гишүүд
асуулт асуулж дууслаа. За төсвийн төсөлтөй холбоотойгоор зарчмын зөрүүтэй санал гаргах гишүүн байна уу? Бас бичгээр саналаа ирүүлсэн гишүүд байна. Гэхдээ зарчмын зөрүүтэй санал дээр санал хэлж болно. Санал гаргах бол одоо саналаа гаргаж болно. За зарчмын зөрүүтэй саналын томьёолыг танилцуулъя. Бас бичгээр ирсэн санал. За харилцаа холбоо мэдээлэл технологийн газрын бүтцийн өөрчлөлт орон тав нэмэгдүүлэхтэй холбоотой урсгал зарлалыг 1,105.6 сая төгрөгөөр нэмэгдүүлэх хаан үеийн гишүүний санал байна. За хасах санал нь хөрөнгө оруулалтын жагсаалтанд тусгагдсан зураг төсөв тээзүү нь хийгдээгүй төсөл арга хэмжээг хасах замаар их үсвэр гаргах гэсэн ийм саналыг энэ хаан үеийн гишүүн оруулсан юм байна. За хаан үеийн гишүүн саналыг томьёолоо тайлбарлах уу? За хаан үеийн гишүүн. Өчигдөр болон тэрний өмнө ерхий аудиторын тайлан сонсож байхад 50-60 зураг тээзүүгүй энэ төслүүд байна гэсэн. Тэгээ угаасаа хуулиараа зураг одоо тээзүүгүй төслүүд бол угаасаа явахгүй төсөмж тавигдахгүй. Тийм ч учраас тэндээс нэг тодорхой хэмжээний зардлыг нь аваад энэ мэдээлэл технологийн газрын чадрыг нь бэхжүүлэх энэ зардал гаргаж өгөх юм бэ гэж бодож байна. Тэгээ энэ дэр гишүүд дэмжиж өгөөч гэж хэлсэн.